앵그리백의 에코라멘 단단 무르그모 엔드 엔드 히프트 초돈드친 운 얼스득트 이티게모 에미디와문 다니 하로라게모 아와이게 단담비 오둠 부르 무르그모 에코라멘 다니 후칠 나타 칭스네스 비 후칠 태엽모 Энэрл хайр тань надад ирснээс би бусдыг хайрлаж сурмоо. Аяа их хөрм минэ. Догшин ширэн галыгч би танихал гэж бодном. Дотоод зөөлөн амьсгалд тань шүдэж амьдрнам. Аяа их хөрм минэ. Босоох Монгол бүлэгмийн үе үеийн гишүүд дэмжигч. Мөн Монголын төлөө зохилох зүрхтэй хэм бүхний. 2019 оны 5 дугаар сарын 24-ноос 26-ны өдрүүдэд болох Горончтын анх дугаар чуулганд хүрэлцсэн гэрхийг урьж байна. Хайрлах халуун гих нутаг, хамгаалж явах ёстой эрхчлөөгөө дээдлэн, амиарын хамгаалсан эрхэн бүхнийг үеийн үед хайрлаж, Горон газар шорооныхон төлөө амиа дэвсэн, агуу өвг дээдсэн хэн өвлүүлэн үлдээсэн газар нутаг там бид эзнэн байх. Энэ учир бидэнтэй эвлэлдэн нэгдхийг уриалж байна. Санаачлагч, Босоо Хөх Монгол төрийн бус байгууллага.